гал үндэстэн холбооны мөнх баяр нарын 4 хүнд шүүхээс 22 жил хорих ял шийтгэснийг эсэргүүцэж иргэний хөдөлгөөнийх нь нэгдээд байна. Тэд шүүхийн дээрх шийдвэрийг улс төрсөн гэж үзэж байна. Мөнх баяр нарын 4 хүнд оноосон ялыг улс төрсөн өнгө аястай гэж иргэний хөдөлгөөнийх нь үзэж байгаа юм. Тэдний игнэнд 34 төрийн бас байгууллага болон иргэний нийгмийн байгууллагууд нэгджээ. Тэнд хэнийг ч алаагүй, хэнийг ч гимтээгээгүй Охтны хамар суудгаа шоргоолжны хамраас ч бараг тус гаргаагүй ийм л үйл явдал болсон. А гэтэл өнөөдөр мөнх баяр болон манай гал үндэстэн холбооны 5 хүнд 22 жилийн ял өгж гинөө. Энийг бол бид нар хизээш хүлэн зөвшөөрөхгүй үйл явдал. Энийгээр юу илэрж гин өглөө зэрэг өнөөдөр энэ алт мөнгө энэ газар нутгийг зарж баяжих шунал хүсэлтэй бол авцсан хүмүүсийн одоо юу ч хийгээс буцахгүй болж байгаа гэдэг энэ тод илрэл бол гарч ирж байна. Тэгэхээр бид өөрсдийнхөө үр хөвгтө амьдрах энэ газар шорооныхоо төлөө бол мөнх баяр ахыгаач дэмжин бид нар өөрсдөө ч эвлэлтэн нэгдэж энэ бүгдийн төлөө үнэн чадвар үгээ хүргэх болно. Тэг өнөөдөр энэ төлөвлөд байгаа 22 жилийн ял бол үнэхээр иргэний нийгэм болон бусад хөдөлгөөнүүдийг айлган сүрдүүлсэн. Хэрвээ та нар ингэж байвал ингэж яллан шүү гэсэн нэг тийм дүр зураг бидэнд харагдчихэйн. Бид эннээс хагаад чимээгүй байгаад дуугаа байхгүй. Байгаль орчныг хамгаалж тэмцсэн хүмүүст улс төрдсөн шүүх хатуу ял оноосон гэж тэд үзэж байгаа юм. Мөн мөнх баяр нарыг ялласны дараа байгаль орчинд халтай олон хуулийн төсөл боловсруулагдаж байгаа нь тэдний хардлагыг улам завшруулсан гэж хэллээ.